Сайхан шиг шүү. Гадай. Аа, хуучин номны үнэр саах шүү. Дай. Наадах чи өнгөрсөн хагас сайнны сэтгүүл биш үү? Би хүнд хэлэхгүй. Мөнгөтэй болоодог ном байгаа болов? Оо, тэнд байгаа лил май. Баярлалаа. I know дай. Халелуя. Ямар олон ном бэ? Бөгжний зэн, донтолтоо хэрхэн эмчлэх вэ? Цөөвөр Достоевский, Сэг зэм, Ясны 160, дэлхийн хамгийн мүлжүүртэй ном. Аха. Яаж мөнгө олох вэ? Гяс уншчихъя. Воу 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 воу. Чи юу хийгээд байна homie? Энийг гяс судлаад уншиж болох уу? Oh hell no. Окей. Манайх ном зардаг болохоос уншдаг газар биш шүү. Та итгэхгүй дээ. Виктория ирч гэж. Ай, Виктор гэж чи ямар танк яриад байгаа юм чи? Интернетээс хараад байгаа. Oh my god. Алдартай загвар өсч байна штэ. Манай тэдгүүрээс ном авах юм байлгүй дээ. Над ямар агаа байх дээ. За за, би лав явж гарын үсгийг авлаа. Худлаа байлгүй дээ. Майн. Оо сайн байна уу? Дэлгүүрийн 0 хаана байдаг юм бол? Энд байгаа ихчээ. Би заагаад өгье. Та надад харин гарын үсгээ өгөөрэй. Тэгэлгүй яах вэ? Дэлгүүрийн эзнийг хэн гэдэг юм болоо? Царайлаг залуу байлээ шүү. Яна. Oh my god. Би tripping boy. Нөгөөх чинь 0 орчлоо. Таныг асуугаад байна лээ шүү. Аа хин аа нөгөө загвар өмсөх шүү. Оо ах нь тэнд ном моригчгаж. Зүгээр л ном моригчгаж надад тэр загвар өмс ямар хаваа байх вэ дээ. Амжилт хүсье биг мань. Май цэцэг гарын өсгөө өгөөч. Аа шал тэнэгч юм уу?